А бидний амглан жаргалтай амьдралын хамгийн энгийн төлхөр бол зөв зөвд шударга зөв байх. Авилахтай тэмцэх газар. Шинэ үеийн гээддэг бид яагаад авилахыг адарч ихсдэг гэж хүүхэд насны минь баяр баясгал хийгээд гүнгэн хүрэл шингэсэн тоглоомын талбай дээр минь харийн үсгээр үсгэлсэн нэгэн скетийн байгууллаг сүндэрлэн босныг нь харж эмзэглэхтэй. Игэл жирийн агаад үнэн шударгаар хөдөлмөрлж буу мянган мянган төрийн альбан хаагчд чимээг үгүй гайхамшиг бүтээснийхээ төлөө авилгач хэхнийг зүүлсэн болохоор адлахгүй гэж би чадахгүй нэ. Хэрвээ авилга байгаагүйсэн бол төрийн үйлчлэгийн зориулсан их үсрийг хоригдуулахгүйгээр сургууль хамгадаж чадаагүй 75,600 хүүхдийг, цэцэрлэг дэсэж чадаагүй 52,000 хүүхдийг сургуультай цэцэрлэгтэй боловстой болгож ядчих шалгалтынхаа өмнө хөглөө халааснаар хитэн зоосоо биш уншиж дуусаагүй номоо уншиж дууссан билүү гэж санаа зовдог хүмүүс олон болж хүн хүндээ итгэдэг шударга нэгэн цогцлох болсон баг. Авилгагүй ирээдүг цогцлоё гэж лоозон өрхөөсөө өмнө та би нэг ч удаа гэсэн хүүхдийнхээ өмнө худлаа ялж ирсэн үү гэж бодоод үзээрэй. Тэнт таны хариулт явах болно. Арчаагүй авилгач ардаас боловсролтой баялыг бүтээгч рүү анхаарал хандуулсан бол тав хүндээ баярлалаа.